Ганцхан сайхан өдөр бай. Оо, би таарт хэлий заяа. Монголд манайх шиг холбоо байхгүй. Үнэн. Би 10 гаруй жил энэ салбараар явж байна. Хэвээ манай энэ холбоо шиг ийм салбар салбар охид нийлсэн холбоо би үтсэнгүй. Ястаа. Одоо энэ манай холбоонд орж байгаа хүмүүс ер нь бол өөртөө хамгийн азтай гэж бодох хэрэгтэй. Тийш үү. Ирээдүй сайхан гэрэлтэй шүү те. Сайхан байна. Хүүе. Би ерөнхийлөгчийн хувьд үйлсээ захирлыг дэд ерөнхийлөгч болгоч. Хүүе, ерөнхийлөгч би одоо чадах юм болоо да. Яана. Чадлгүй яах вэ? Тэгвэл ингээ би одоо нэг бид ерөнхийлөгч болсон чинь солонгоо захирлыг бас гүйцэтгэх юм сонгоч. За, итгэлийн алдахгүй баярлалаа. За, баяр хүргэе. За, захирлаа баяр хүргэе. Баяр хүргэе. За, баярлалаа. Хүүе, тий одоо гурлаа тий өөртөө тудсан болчихно үст дээ. Тийм. Тийм. Гэтэл нүүн албаны дарга марга одоо яах вэ? Тий бас гуруулаа. За, ерөнхий гуруулаа. За, за. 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 Манай холбоо үүсгэн байгуулагдаа 3 сарын хугацаа өнгөрлөө. Энэ бол баггүй хугацаа. Маш чамгүй хугацаа. За, тэгээд дэд ерөнхийлөгч маань хийсэн ажлаа сайхан танилцуулбал ямар вэ? За, тэгэлгүй яах вэ? Одоо тэрнээс өмнө юу гүйтдэх цагт солонгоо маань ер нь хийсэн ажлуудаас тайлбарлаж үл. Тийм тэлхүү яах вэ? Бас зүг бас нэг хэрэг. Гэхдээ нөгөө нэг ингээ манай ерхээлэгч маань гоё бид нэгэ манлайлаад тэ хийсэн ажлаа ингээ танилцуулчихвал тий араараас нь. За ер нь бол нэг хийхсэн ажил гээд тахан байхгүй юм чи хэдүүлээ бас энэ холбоохоо 3 сарын ойг сайхан тэмдэглэлэг сайхан гарцгаач. Тий 3 сар алдсан юм уу? Үгүй тийм биш шүү дээ. Үгүй. Гарлаа.